Заяо цаг дэмэн хаан ойр тэтүүлээ Монгол кино үзээгүй болохоор энэ удаад өв залхамжлагч имэх сайхан нээлттэй гэдэг Монголын улаан анги дуран сайхны киног ярьж хөөр бэлдэж байна. Тус киноны гол дүрийн жүжигчдийн бүрэлдэхүүнд Буян шиг Гант толго Сумиодор зэрэг олон шин залуу жүжигчд бүрэлдүүлснээрээ их онцлогтой байна. Тэрнээс гадна өнгөрсөн аавар нэг дуулийн гарсан да. Монгол хүн Бленсиагагийн модель боллоо гэдэл те. Тэр дуулийн эзнийг Гансүх гэдэг бөгөөд тэрээр 50 настайдаа тэр том тайзна алхсан гэж байгаа. Одоо тэгээд тэр их юм чинь манай киноны Ломбо гэх дүр тоглож байгаа юм биш үү? Зарим найруулагчаар нь Баатрин жаргал сайхан ажилласан бөгөөд түүний бид бүхэн содуура оддуулахыг хүссэн зэрэг юмдаар мэднэ. Өв залганчлагч бол өнг тавилт, үйл явдал, өрүүдийн харизмаас ахгуулаад бүх зүйлэн дэм гэгээлэг болохоор амралтын өдрөөр үзэж сэтгэлээ сэргээхэд яг тогрсон кино юм шүү. За ингээд кинод орцгоор. Төргний тэрэгний дохойд төгшүүртэй айны хослолоор кино маань эхэлнэ. Машинаас хослол өмссөн хөгшнийг нацилтгэнээр дамжлан эмлэг рүү ороход ард нь аава гэсээр нэгэн эмэгтэй сандран гөлдөв. За энэ ч нэг газрын боосол байж таарах бахал та. Үзэг зөүлэгдэж нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн физикийн хичээл дээр бүгдээрээ хүрчээ. Нар үүсч бий болсон цагаас эхлээд 20-р удаа галактикийнхаа тэнхлэгийг тойрч иргсэн бол манаанаар одоо хідэн настай вэ? Энтэр гээл багш нь хичээлээ заагаастай. Зөвөөрөөс үхтийг 100 гаргана л гин. Нөгөө хэд мэн бүр тааж алдж байна. За дүнгийн сургаар хамгийн түрүүнд өрөвлцөж босчиж байгаа энэ хөл хасаа. Харваас тиймэг сахилахгүй нь ойлгомжтой. Харин нарны насыг 5 тэрбум хэмээн зөв хариулсан охныг заяа гэн. За бас харвас ангийн гавл гэдэг нь ойлгомжтой байна. Яасан ч өөртөө ихтэй юм. Гэхдээ тэгэд кино боловч дундуур нь бас астрономи мэдлэгээ нэмэгдүүлээд байгаа юм шүү хэдэлэн ч та. Үзэгд буцаад эмнэлгийн сэхэний тасаг руу шилжлээ. Мафи бүлэглийн гишүүн шиг зөвүүн гаргаад ирлээ шүү. Ах гэхийг утхад одоо сэхэний дугаа хөгшний дүү болтойдгоо. Ямар тач гадаад руу эмчилгээнд явахгүй бол нилийн байдал биштэж өглөө. За үзэгд нөгөө хичээл рүү очлоо. Энэ охныг шүрээ харин хүүгнийг нь эрхэс гэн. Хоёр найз хоорондоо нэгнийхээ харьц дэглийн талаар чухам ярьж, эрхсийг заяад сэтгдээ илчлээч. Би хилээд өхөн өнтер гэд шүрүвтэж өгч байна. Араас нь заяа хэсэг хөвгтүүдтэй гарч ирэх бөгөөд хараад байсан бусдаасаа өөр дүрм төвцтэй юм шүү. Загварыг нь өөрө гаргаад сургуулийнхаа цахиргаанд энийг өмсмөр ээн гэж хэлсэн боловч юугээл тэг тэг миний охингээ сууж авах бтэ. Үгүй л гэн штт. За энд долоон сурагч байгаа. Ингээд долуулаа нийлдэг нэг фракц гэж ойлгож болно. Заяа эрхэс шүрээ оргил итгэл болроо гэд сахилахгүй асаа. Эдэн дундаас маань эрхэс удахгүй хөдөө явах гэж байгаа юм уу та. Тэгсэн манай заяа шилжүүлэхгүй байх өргөдөл энэ төр битчихсэн. Гар хүсэг цогтлон зайны сэжилэг нь үзүүлэн энэ төр гэд хитэн бийтэ ам юм аа манай. Тэгж байтал заяаг утас дугуурч өнөө эмлэг дээр сандарч гүйсэн гүү манай өнрөө залгаж байна. Тэ хэлж гэн. Өвгийнх нь би мутчлаа. Гэхийг утгад ээж нь ууж тарлаа шүү. За ингэж хар цагаан дуугүй гүйдэг юм байгаа зү. Энэ үеэр эмлэхт өвчтний гадагшаа авч явахт нь биеийн байдал нь хүнд байгаа талаар нөгөө мап шиг нөхөрч нь эмчтэй ярилцаж байна. Яриага дуусгаад утсан дуугархад цаана ингэж хэлж байгаа. Дорлог ерхийлөгчөөс ярьслага авах гэсэн юм а гэсээр нэгэн сэтгүүлч залгаж байна. Тэнгүүд нь юу гээл хариуд нь манай ерхийлөгч үхэхгээ сэхэнд байна гэдэг байх вдэ. Гадагшаа авсан л гээд аайч гоо. Тэгтэл Rich Mount Group-ийн хувьцаа сүүлийн үед унж байна. Тэр нь одоо мэдээгээр гараад ер нь нэлээд том нөлөө үүхийг компани ерөнхийлөгч юм байна л та. Би энэ муцныг нь чухам нуугаад байсан. Манай сэтгүүлчд аль үжээ мэдчилгүй яхав те мэдээгээр ярьэстэй. А гэхдээ ерөнхийлөгч маань ухаан орчихсон юм ярихтайгаа болчихсон сууж байна. Ямар ч байсан эх сард гадагшаа өн гэхэд өнөө өгөн ч тас зүрд явахгүй гинэ. Өөр дээр нэрсэн хүмүүсийг хөөж туугаад тгснэ манай заяаг аваад үлдчихлээ. Бодвол өвөгийн амьны охи юм байна л та. Хамаг юм ярьдаг болтой. Бүр хар шөнөөр эмнэлгээс оргож гараад хоол идэж мэдээ байтал. Манай охиныг төсөл хэрэгжүүлэх гэж байгаагаа хэлээд багш нь дэмжихгүй байгаа гэсэн чинь өгөө ахна. Харин нөөдөлөд дуучих энэ төргээд харанхуй шөнөөр баахан хүүхдүүд цуглуулчихсан бэлэг өгнө. Эхлэлхүрээс дуртай юм аваа. Мэ ав маагүй нү. Юу нь яа гэдэг байгаа юм те. Нөгөө дэлгүүрт нь хинч байхгүй байх шиг. Манай эцэг баахан үзэж харж өмсөж үзээд юм аваад гаад ирсэн чинь өвн харин эрхэст тусгай бэлэг гээд телескоп интер бэлэглээд бас ноотой гамаа. За тэгээд нөгөө үеийн дижитал сурвалтын төслийг магтаж магтаж яваад өглөө. За ингээд дээр ирж үсэнчлэн манай эрхэс хөдөр өгөө явлаа. Одоо ингээд зургуулаа боллоо. Тэгсэн гандан буурахгүй ээ. Алан тална гээд байж байтал өвгөн ах нас ураатглаа. Орчуулгын ёслолч сүртэй гэж дэвсэн аим аим бүр мапа мап. Энэвээ бүгдээрээ өвгөн ах үхэхээсээ өмнө хуулийн зөвлөхөөс солиод амьсныг мэдэж авна. Дүү нар нь чилж байгаа. Ах бидэнд итгэхгүй байсан юм биш үү гэж хардаастай. Одоо гэхдээ ямар нэмэр байх втэ хөрх юм. Хэрэг явдлын амьсны дараахан өв залгамжлал гэрээслийн асуудлаар бөөндөө уулзнаа. За тэгсэн тэр гэрээслэлд би ач охин заяада өөрийн эзэмшлийн 51% хувьцааг
гэрээслэн үлдээж байна гин үү гэсэн гэрээсэл байгаа. Юу вэ одоо чи ийм жаах хөхтгээд бодож дуусааг байтал харин дараагийн мөрөнд их сургуулаа төгсөөд ажил хүлээн автал дүү ломбодоо өөрийн альбом тушаалаа хүлээлгэн өгч үр гүстгүүлэхээр даалгаж байна гэсэн бай. За нэг иймэрхүү. Энэ үед манай эрхэс хөдөө ирсэн байлаа. Манай үний өвөө нь бас хурган хувцас энтер сонирхдаг юм шиг байна л да. Эрхэс маань ч найзуудынхаа ачаар хичээлээ таслахгүй юм уу? Бичлэгээ үзээд хичээлээ хийгээд байхын зайлвал. Тэгж байтал нөгөө заяагийнхан талаар хипхоп боттой явлаа яалаа ийлээ гэж мэдээл засагдчихнаа. Эрхэс тэндээс бүр сандрастэ. Тэгсэн чинь энд нь заяа авахор нөгөө шүрээ эрхэс хоёрыг буруугаар ойлгож хардаастэ. Уг нь төрсөн өдрөөр нь шүрээгээр дамжуулаад бэлэг өгөх гээд байсан байгаа байхгүй юу? Заяач тэгээд ер нь хэг ёг гээд найзтайгаа юроос очроо болохгүй. Би гадагшаа явах гэж байгаа. Та нараар яхав дэ. Хэр хэмжээгээ мэд. Шүрээ эрхэс та хоёрт амжилт хүсье энтер гэдэл. Буулгаж тавьчаад гараад яваад өгөө. Нүүдэл чинь өөр усныг нь бүр гайхаал. Тэгснээр дор дороо хоорондоо эгүүтэл дууслаа даа хөрхи. За нөгөө 10 жилийн ардсансан хэдэн жалууд маань нас бид үрцгээж бүгд л өөр өөрийн гэсэн аж амьдрал карьертэй олцгооч. Энэ үеэр заяач хүчтэн үндийн нисэн хосын бодол дээр Монгол нутгийнхаа цэнгэг тунгалаг агаарыг цээж дүүрэн амьсгалан зогсож байла. Нөгөө муудснасаа хойш энэ хэдээсээ сураг тасарсан болтой шүү. Төр солигдоход оргил бүйдэн дээр тухтай нар гуцаа мэжин суух бөгөөд харин наан аав ээж хоёр нь гэрэлж бараалсангүй, сургуульд ааж сурсангүй, ажиллаж тусалсангүй, PC тоглолоо гэж эрүүний шил болгож байна. Манай үнж тэнд нь тоож байгаа шинж ялгаа. Би энэ хөрмөнд чинь явмааргүй байна аа гэж гэлгүй шигнөөстэй. Тэгж тэгж хөрмөнд явсан чинь тэндээ за ята таарчглаа шүү. Тань ч ятаад л мөн үгүй шүү гэд байхыг утгад нилээд жил өнгөрсөн юм шиг байна. Оргилын ээж нь баг энэ хоёрыг шууд нэг гэрт оруулах нэ. Тэгээ ямар ч тач маргааш нь оргилын төрсөн өдрөд төр таархаар болоод шалцгаа. Маргааш ч боллоо төрсөн өдрийг хэллээ шүү. Шүрээ оргил хоёр маань холбоо сүлбөтэй болсон байдаг шүү. Харин нөгөө дүр маань хайчуу бүндөө сууж л байна. Оргил энэ хэдтэй сүрприз барьна гэж хэлчихэ. Сүрприз нь нөө заяа шүү дээ. Сүрприз байх юм уу? Сүрэл байх юм уу? Одоо мэдгүй мэдгүй. Ингээд сүрприз маань ирлээ. Хүүе, миний хар багын найзууд байна шүү дээ гэхээр за бас үнэхээр хар багын андууд юм болохоор сэтгэлийнх нь мухарт юм байдсан байхаа гэж бодсон ч араас нь ямар амир хөдөлцсөн юм бэ гэж наавал яах вэ? Нөгөө найзуудынх нь байтугай миний ирвэний амлтарлаа. Юу гэж байгаа юм бэ энэ ч одоо. За тэгээд тэр хүн тэндээ нөгөө хар багын андуудаа доош нь хийчихэж баахан уурыг нь хүргээд шүрээтэй ширүүх маргаж алгарлаа да. Та нар угаасаа надад татаархдаг, хор хутгадаг хүмүүс байсан шттээ. Чаавас да энээрэгэл бүр нэг шулмаа шулам. Гарч яваа шатан дээр нөгөө шүрийгээс харамлаад байдаг эрхэстэйгээ таарнаа. Бивинийгээ таниад байгаа юм уу, танихгүй байгаа юм уу бүүмдээ. Ингээд дүрсэлхэд үгүй ахын гэрэслийн бичлэгийг бөөнөрөө тойрч суугаад үзэж байгаа манай Rich Mount Group-ийг харагданаа. Тэгтэл нөгөө 10 жилийн бацаан байхдаа найзтайгаа нийлж хэрэгжүүлэн энээр гэдсэн төслийг нь хадгалчихсан. Тэгээд ч болоогүй тэрийг заавал нэг жилийн дотор найзуудаараа нийлж хэрэгжүүлэхгүй бол группийнхээ 51% биш 15% өгнө гэдэг. Манай онд бүр шокнт ороод эн чинь хүүхдүүдийн цугаа бид тэр хүмүүсийг харахыг хүсэхгүй байнад гэж цамж гарал байх хэв. Тэгсэн хэрнээ нөгөө хуулийн зөвлөх нь хэрвээ та хэрэгжүүлэхгүй байгаа бол татгалзаж байна гэдэг гар үсгээ зурчихаа гэд үзгөө өглөө. Өвгний хоёр дүүгийн өрөнд нь баярын мишэл тодор бүр байц суух газар олдохгүй байгаа нь ихтэй их. Даанч заяа мань. Дэвтэр авчихъя. Бодож байгаад хариу хэлье гэд нөгөө хоёрын баяр хүслийг нь талаар болгосноор киноны маань нэгдүгээр анги дуусваа. За тэгээд энэ хүү цувралыг бүгдийг нь ярилгуул та нарт үлдээж байгаа шүү. Энэ амралтын өдөртөө амжаад өв залгамжлагч олон ангид киноны дараагийн ангиудыг юуны вишний Монгол вакц Лүг ТВ-ийн Намади Оригинал зэсэс хүлэн авч үзээрэй. Түнчлэн 7 нүгүрийн баасан гарагт шинэ ангиуд нэмэгдэх учраас амралтын өдрөөр үцгэд яг тохир тэг гэж би хэлээд байгаа шүү. Мөн Universe-ness Kinovacs төрөслөгтэй төлбөрөөр U-point оноогоор хийгээд Samsung-ийн телевизээр iPhone 15 гар утас зэрэг олон супер шагналтай урамшуулт оролцох эрхээ аваарай. Ингээд та бүхэн кино задлангийнхаа спонсорыг дэмжиж дээр дүрсэн газруудаас үзээрэй. Дараагийн ангиудыг нэгээд байгаа. Энэ бол манай контентийг тууштай оруулах шаардлагатай спонсорын дэмжлэг байгаа учраас та бүхэн ойлгомжтой.